Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Бүгдээрээ хамтдаа энэ удаагийн хөгжмийн хичээлээ эхлүүлцгээе. Бидний эхний алхам бол хэмнэлээр хөгжмөдөх байгаа. Алга ташч болно. Зөөлөн ширээгээ тогшч болно. Эсвэл энгийн хөгжмийн зэмсэг ашиглаж болно. Амжилт хүсье хүүхдүүдээ. 2 E 임일 따라가 임일 이 Баярлалаа хүүхдүүдээ. Бидний дараагийн алхам хөгжим сонсох үйл ажиллагаа байгаа. Хөгжмийн зохиолч Эдвард Грийг өглөө гэдэг хөгжмийн зохиолыг сонсоод бүгдээрээ аялгааны зураглал хийгээрээ. Хөгжмийн анхааралтай сонсоорой.
бүгдээрээ аялууныхаа зураглалыг хийсэн байх манай хүүхдүүд. За аялуу маань бол доошоо дээшээ долгилсан маяг юм байна. За дараагийн алхам дорыг бүгдээрээ хамтдаа. Дараагийн алхам дасгал ажиллах байгаа. Хэдэн хувь байгааг олоод жишээлбэл энд 4-3 хэвчсэн байна. Дараагийнх нь хэдүү 4-ийн хэдүү 4-2 4-3 гэдг нь олж өчээд мөн нотыг нийлбэрийг олоод зөв харгалзуулах байгаа жишээлбэл үзүүлсэн байна. За цэгтэй хагас нотны тухай багш нь тайлбар өгье. Цэг нь бол тухайн нотыг тал октон тэнцэх хэмжээгээр уртсахна гэж байгаа. Жишээлбэл цэгтэй хагас нот байна. Хагас нот, дөрөвт нот хоёр байгаа гэсэн үг. Манай хүүхдүүд мэдчихэж байгаа хаа. Амжилт хүсье хүүхдүүд ээ. Сурах бичгийн 48 дугаар хуудсанд дасгал маань байгаа шүү. Хичээлд анхааралтай оролцсон хүүхдүүдтэй баярлалаа.